Монголын хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэгүүдийн үндэсний холбооны гадаад дотоод цахим шууд худалдааны нийгэмлэг. Монголд анх удаа олон улсын хөрөнгө оруулалттай шууд худалдааны бизнесийг Монгол улсын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа эрхэлдэг үндэсний үйлдвэрлэгч хувь хүмүүсийг дэмжигч байгууллагаар шалгаруулж бүртгэж байна. Албан ёсны эрхтэйгээр Монголд нутагшуулан амжилттай ажиллаж байгаа үндэсний үйлдвэрлэгч шууд худалдааны байгууллага хуулийн этгээд хувь хүмүүсийн үйл ажиллагааг дэмжин технологийн дэвшил, шинэлэг маркетинг, эдийн засагт эзлэх хувь оролцоог дээшлүүлж, хэрэглэгчдийн эрх ашигыг төлөөлөн хамгаалж, сурталчлан таниулах хүрээг нэгтгэн чиглүүлэхэд оршино. Дэмжигч байгууллагын эгнээнд оролцсноор нэгдсэн системд орно, зах зээлд шударга өрсөлдөөнийг дэмжих, үйл ажиллагааны хүрээг нэгтгэх, сургалт семинар, нэгдсэн форум, үзэсгэлэн худалдаа, чуулга уулзалт, хэрэглэгч ямар бараа бүтээгдэхүүнд итгэх, хамтран ажиллах гарцыг таниулах, дэлхийд хүч авах брендийг бий болгох, MLM бизнес нь орлоготой хөгжих боломжтой. Бүтээгдэхүүний чанар, лидерүүдийн ур чадварыг харуулах, гадаад дотоод зах зээлд нэвтрэх, шинэ бүтээгдэхүүн ажлын байрыг нэмэгдүүлэх, сүүлийн үеийн чиг хандлага, хэтийн зорилго, чанар стандартыг сурталчлах гээд олон давуу талтайгаар хамтын ажиллагааг өргөжүүлнэ. Та хамтран ажиллах санал бичигт гарын үсэг зурж баталгаажснаар хэрэглэгчдийн эрх ашигыг төлөөлөн хамгаалж, дэлхийн шилдэг эко бүтээгдэхүүнийг дэлгэрүүлэгч, дэмжигч байгууллага мөн гэж үзэн батламж олгоно. Харилцах утсын дугаар 99 15 99 68 96 тэг 65 78.